Эгер өнөөдөр бид ажиллаж байгаа хамгийн өөр өсвөлтэй амьдралын туршид харагдаж байна. За энэ бүрэн зурсан бид залуучууд та бүхэнд энэ сайхан өглөөний одоо мэндийг хүргэе. Хэрэгжих санхүүжилтад хэрэгжиж эхэлсэн байгаа. Энэ хөтөлбөр маань 25-аас 40 насны жижиг ойлцгийг илүү тэр өргөн хүрээтэй нэг танилцуулах зорилгоор 3 дүрэлт дүрийг харуулсан. 3-т маань болохоор хөдөө орон нутгаас дөнгөж одог цаг алгалтын системийг байгуулсан байгаа. Мөн дээрээс нь үйлдэл гар мөрөнд үүсгэсэн хийдэг яриа талтаа бүх улсоороо энэ орныг одоо зорилго. За энэний гол санаа нь юу юм бэ гэхэлээ та залуу хүн ажилтан хүн тийм ба. Амьдрал чинь хэрэгтэй гэдэг нь талаар бол бас та бүхэн илүү их хуваалцгий. Тэгээ хөөвөл би энэ сараа илүү уучлаарай би. Нэг бол одоо дайрас аавхан сэтгэл. За энэ үе бол хүмүүс би гэрээтэй өөр өөртөө хийсэн ачаа үүд гэсэн. Хүмүүсээ таар олохгүй байх аахгүй. Яг л тэр чинь одоо тав шаардлагагүй маш их мэдээллийн дунд бид нар амьдарч байдаг. Тэгтөө хэлж ярьж танилцуулаад бас манахаас одоо аль аль зүйл